эрэгчүү нүүр солиулах мэс засал хийдэг гэж харин шидийн хүчээр ойд орсон Жаховс тулсан хүн. Тэр одоо Монгол улсад байгаа гэсэн мэдээлэл ирсэн. Тэрнийг олоход чиний тусламж хэрэгтэй байна. Хов цаягаараа гараа угааж шулумтай гэрээ хийсэн хүн. Эртний баатруудыг сэрээсэн царим бол альва амьтны амьс үстэй холбогддог хисэн улаан тэнгэр гэгч. Амьдралыг 5 жилийн өмнө харсан.